Энэ дэлхийд ирсэн хүн бүхэн амьдрал үхлийг туулах ёстой бөгөөд тэдний ихэнх нь үхэл дахин төрөлтийн мөчлөгөөр дамжин өнгөрсөн. Амьдарч байгаа нь удахгүй үхэж, үхсэн нь удахгүй эргэн ирнэ. Энэ бүхэн нь амьд бодгаль болгонд зориулан Бурхны зохицуулсан амийн замнал билээ. Гэвч энэ замналын мөчлөг яг нарийнда Бурхны хүнд харуулахыг хүсдэг баримт ём. Хүнд Бурхны өгсөн амь эцэс төгсгөлгүй. Махан би цаг хугацаа орон зайд баригддаггүй. Энэ бол Бурхны хүнд хайрласан амийн нууц бөгөөд амь түүнээс ирсэн гэдгийн нотлогоо билээ. Олон хүн хүний амь Бурхнаас ирсэн гэж боддоггүй байж болов. Бурхны оршин тогтнолд итгэдэг ч бай, үгүйсгдэг ч бай. Бурхнаас ирдэг бүхнийг хүн зайлшгүй эдэлтэй. Хэрвээ нэг өдөр Бурхан гэнэт бодлоо өөрчилж дэлхий дээр оршдог бүхнийг эргүүлэн авахыг хүсэж өгсөн амиа буцаан авбал бүх зүйл үгүй болно. Бурхан өөрийн амиар амьтангүй бүх зүйлийг хангаж өөрийн агуу хүч эрх мэдлээр бүхнийг дэг журамтай байлгадаг. Энэ бол хэний ч төсөөлж ойлгож чадахгүй баримт. Эдгээр ойлгохын аргагүй баримт бол яг таг Бурхны амийн хүчний.